Би ч гэсэн зүр зүсүхтэй гарч ирж байгаа шүү. Би энэ жижигч бэлчээр том заа. Ямар хэвээр байсан нэг ямар зүгээр хэлэх үггүй болж ирсэн гэдэг. Харин би энэ цай цогтоод хандаж хэлэх гээд хүн ахтай дээл захтай шүү. Цогтоод тэгж хэлэхээ гараад ирсэн чи байсгалыг шүр нааг дугаа болж байна. Ямар гоё утсан. Эр хүн зоригтой бол чон чицэг алдсан шүү. Эр хүний дотор эмээлтэй хазаартай морь. Эмэгтэй хүний дотор эзэнтэйгээ багтна гэж. Байсаг яадаж дийхгүй юм байна. Зүрдцэн үгээр бол ерөөсөө. Хамгийн анхных нь сонсогчд нь үзэгчд нь та бүхэн болж байгаа шүү. Ингээд би үзэгчдийнхээ хүсэлт байгаа тэр хүсэлтийн давуу байсгалангаа тайзан дээр үрья. Эвэнтлэгч 5 бүгд гөрөө